2023 оны 6-р сарын 20-нд Филиппинд газардсан хятад бизнесмен хулгайлагдсан барьцаалагдав. Түүнийг хөдөө тасганд авчирхад өөртөө надалхан бас нэгэн хүнийг барьцаалсан байлаа. Гэмт хэрэгтнүүд бизнесмений ар гэрээнээс 5 сая юань шаардсан ба удалгүй үнийн дүнг буулгаж 3 сая болгов. Хятадаас 3 хоногийн дотор 3 сая юаныг шилжүүлсэн боловч гэмт хэрэгтнүүд хэдийн бизнесмэнийг хөнөөсөн байлаа. Одоогийн байдлаар сэжигтнүүд ирэн сурвалжлагдаж байгаа. Харин энэ хэрэг зөвхөн мөсөн уулын орой. Өнгөрсөн оны 10-р сараас 11-р сарын хооронд гэхэд Филиппинд гадаад иргэдэх болгоалсан 5 тохиолдол гарчээ. 2023 оны 10-р сарын 18-нд Филиппиний Бохол арал дээр бизнес эрхэлдэг хатагтай Жэнг 6 хүн хулгайлж, Панглау арал руу авачин хууль бусаар саатуулж, 3 сая юань данснаас нь гаргуулж дээрэмджээ. 10-р сарын 30-нд Солонгос эмэгтэй гэмт хэрэгтнүүд ажил эргийн талаар ярилцах гэсэн нэрийдлэр барьцаалж, 2 сая Филиппин песо болон тансаг зэрэглэлийн автомашин мөнгө нэхэмжлэв. Хоригдож байх хугацаанд эмэгтэйг олон удаа зодож, цахилгаанд цохиулж хүчирхийлж байсан. Мөн л 10-р сарын 30-ны өдөр Филиппинд бизнес эрхэлж байсан Ноён Зэнг болон түүний гэр бүлийн 6 хүнийг Манила дахь виллагаас нь хулгайсан байна. Хэрэг гарах үед гэмт хэрэгтнүүд байшингаас нийт 9 хүнийг хулгайснаас 3 нь гэрийн үйлчлэгчд байна. Дараа нь хэрэгтнүүд 3 Филиппин үйлчлэгчдийг суллаж, 6 амбултэй Зэнгийн гэр бүлийг барьцаалан мөн сефиг нь аван явжээ. Харин хэсэг хугацааны дараа уг 6 хүний цогцос цөлөөс олдсон байдаг. 2023 оны 11-р сарын 2-нд Японы бизнесмэнийг жоло барьж автан зогсон барьцаалсан ба 3.5 сая песо нэхэмжлэв. Үүнээс 10 хоногийн дараа 11-р сарын 12-нд Филиппинд бизнес эрхэлж байсан Малайзиргийн Хуанг хулгайсныхаа дараа амийг нь хөнөөсөн. Энэ бол ердөө 2 сарын дотор болсон бөгөөд үүнтэй төстэй жишээ тоо томшгүй олон. Дээрх тохиолдлуудыг харахад нийтлэг нэг зүйл бий. Гэмт хэрэгтнүүдийн зорилго бол мөнгнөөс өөр юу ч биш. Үнэн хэрэгтээ Филиппин сүүлчийн 30 жилийн хугацаанд хүн хулгайлах явдал маш түгээмэл болсон тул нийслэл Манила хотыг дэлхийн хүн хулгайлах нийслэл гэж нэрлэв. Тоо баримтаа сарахад 2023 онд зөвхөн хүн хулгайлах 92 хэрэг аль биесээр бүртгэгдсэн бөгөөд тэдний 20% нь алагдсан. Эдгээр хулгайчдын бүрэлдэхүүн маш нарийн төвөгтэй байдаг. Барьцааг гудамжны доод бүлэглэл үлдэх ба тэдний ард томоохон толгой бүлэг зогсож байдаг. Тэд жуулчдыг хулгайч мөнгө нэхэмжлэн засгийн газартай хилэлцээр хийдэг ба тэднийг террорист байгууллага гэж аль биесээр үздэг. Филиппин бол баян хоосны ялгаа асар том орон юм. Ялангуяа Манила хотод үн өндөр, ажилгүйдлийн төвшин бүрч өндөр байгаа нь цөхрөнгөө барсан хүмүүсийг эрсдэлд оруулахад хүргэдэг. Үүний зэрэгцээ эдийн засгийн уналт, нийгмийн тогтворгүй байдал, улс төрчдийн бүлэглэл, орон нутгийн томоохон хүчний ил дал тэмцлийн улмаас террорист байгууллагуудад гэмт хэрэг үлдэх үржил шимтэй өрсийг бүрдүүлж гисэн. Тухайлбал засгийн газрын эсрэг зогсдог Абу Саяф гих зэвсэгт бүлэглэл байх ба хүн хулгайлах гэмт хэргийг бүрмөсөн бизнесийн салбар болон хувиргав. Олон жилийн турш тэд засгийн газартай тэмцэлтэн нутгийн иргэд болон гадаадын жуулчдыг хулгайсаар байна. Филиппинд хүн хулгайлах гэмт хэргийн гаралт их байгаа тул хүн хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх үндэсний тусгай баригдаад байгуулсан ч амжилт олохгүй л байна. Хүн хулгайлах гэмт хэргийн тухайд Филиппиний засгийн газрын хууль сахиулах байгууллага тийм чатуу арга хэмжээ авдаггүй. Тэр бүхэл цагдаа гэмт хэрэгтнүүд хоорондоо тохиролцсон тохиолдож цөнгөө гарсан. Саяхан буюу 2024 оны 6-р сарын 2-ны өдөр Филиппинд 3 хятад иргэдийг бүлэглэн барьцаалж дээрэмджээ. Хамгийн амжилттай нь хүн хулгайсан хүмүүсийн 4 цагдаа нэг нь шериф байсан. Бүгд найрамдах хятад ард улсын 3 иргэн Малайз найзынхаа машин сууж авсан ба тэднийг мотоциклтэй 2 цагдаа зогсоожээ. Ингээд гигийн цагаан өдрөөр дөрүүлэнгэн гавлаад араас нь даган явсан фургон чихэд авч явсан байна. Хоёрын замдаа тэдэнтэй тэмцэлдэж машинаас үсэр зүгтж чадсан бол үлдсэн 2 нь хүн дээр зодулсан. Азар тэд байгаа бүх мөнгийг нь гаргуулж аваад тэднийг сулсан байна. Эцэст нь хэргийг үлдсэн 4 цагдааг баривчилсан ба үлдсэн хамсаатнууд нь ор сургүй зүгтв. Энэ хэрэг явдал олон улсын хэмжээнд чуугаан тарьсан. Цагдаа нар гэмт хэрэг үлдэхин тулд гэмт бүлгэлүүдтэй нийлсэн. Иймд засгийн газарт хэн итгэх вэ гэсэн асуулт гарч ирэв. Үнэн хэрэгтээ Филиппиний цагдаагийн систем дэх авилгын асуудал олон жилийн түүхтэй бөгөөд цагдаа нар гэмт хэрэгт оролцож гэмт хэрэгтнүүдийг халахлах тохиолдол цөөнгүй. Филиппиний олон чинэлэг хүмүүс хулгайлагдсаныхаа дараа цагдаа дуудахын оронд золиос төлхийг илүү зүйтсдэг нь гайхах зүйл биш юм аа.
Филиппинд хүн хулгайлах нь өндөр өгөөжтэй эрсдэл багатай бизнес бөгөөд энэ нь тоо томшгүй олон гэмт эрхтнийг эрсдэл хийхэд бэлэн болгодог. Хятадас Филиппин 100 элчин сайд яамны статистик мэдээгээр 2023 онд барьцаалагдсан гадаад иргэдийн 30 орчим хувийг хятадууд, үлдсэн 70 гаруй хувийг аазууд эзэлж байна. Аль 1992 онд Нью-Йорк Таймс сонинд Филиппинд хятад гэр бүлийн зарим чиглэлэг хүүхдүүд сургуультай зөвхөн баячуудын хэрэгэлдэх тусгай гар утсаа авч явдаг байсан гэж бичжээ. Эцэг эхэнд эднийг хулгайлагдах вэ гэж санаа зовсон тул гар утсаараа цаг тутамд гэрлүүгээ залгаж аюулгүй байдлаа мэдгэдэхийг шаарддаг байж. Хятад болон Аз иргэд яагаад гинт иргэн золиос болж байна вэ? Үүний нэг шалтгаан нь Филиппинд олон хятад иргэд бизнес эрхэлдэг бөгөөд тэд маш хурдан хугацаанд өндөр золиос төлөх чадвартай байдаг. Мөн визний хөнгөлөлттэй байдлаас олж Аз жуулчид олноор ирдэг. Мөн энд мөрийтэй тоглоом, хууль бас үйлдвэрлэл хийдэг хүмүүс бай болдог ба тэд хулгайлагдсан ч үнээсээ болж цагдаа дуудаж зүрхэлдэггүй. Мөн англи хэлний сургалтанд оцсон оюутан сурагчдыг хулгайлах нь хамгийн хялбар ажил. 2022 оны 5-р сарын 25-нд 4 хятад хулгайч 70 настай хятад бизнесмен эмэгтэйг хулгайсан байна. Эмэгнийг түрээсийн байшингийн нохойн торон чигэж хүнлэг бусаар хүчирхийлв. Гинт хэрэгтнүүд хөвчний гэр бүлээс 1 сая юаний золиос нэхэж хятад дахь төрөл төрөсөд нь WeChat-аар дамжуулан 500 мянган юаныг шилжүүлсэн байна. Үүний дараа шилжүүлгийн мэдээллийг дагамөрдөж цагдаанаар хулгайчдын үрийг олж 4 гинт хэрэгтэн газар дээр нь буудажээ. Филиппинд хүн хулгайлах олон хэргийг сайтар төлөвлөж урдчлан бэлтгэсэн байдаг. Филиппинд Аз иргэдийг агнадаг сүлжээ бий болсон. Зарим гемт бүлэглэлүүд байгаа онлогтоо тэдний дунд ажилчин, найз нөхөр, багш, хөтчийн дүрээр нэвтэрч мэдээлэл цуглуулан хулгайлах боломжоо отон суудаг. Тухайлбал өнгөрсөн оны 11-р сард хулгайлагдсан Солонгос жуулчин хулгайсан хүн бол түүний хөтч байж. 2010 оны 8-р сарын 23-нд Филиппинд Хонконгийн жуулчдын автобусыг барьцаалж дэлхийн нийтийг цочирдуулсан. Сэжигтэн өмнө нь эргүүлийн цагдаагийн ахлах ахлагч байж, тэрээр ажлаасаа халагдсандаа дургүйцэж хүмүүсийг барьцаалсан ба түүний шаардлага нь ажилд минь эргүүлж оруулах гэж шаардав. Барьцаалагдсан хүмүүсийг аврах ажиллагааны явцад Филиппиний цагдаанаар удаан бөгөөд хойрог ажилласан ба үр дүнд нь барьцаалагдсан хүмүүсээс 8 нь алагдж 6 нь хүнд шаргацсан. Ер нь Филиппиний засгийн газар барьцаалагдсан хэрэгүүдийн дараа уучлалт гуйх нөхөн төлбөр өгөхөөс үргэлж татгалзаар ирсэн. Олон улс Филиппинийг аялал жуулчлалын хар бүс гэж нэрлэжээ. Энд хүн хулгайлах хүн амьны хэрэг араараасаа гарсаар байна. Хүн хулгайлах хүн амьны хэрэгээс гадна харилцаа холбооны лувер, хүний намаа зэрэг харгас хэрэгүүд Филиппинд хаас агуу тархаж олон хүний амин чухал эрх ашиг амь насанд занл хийлж байна. Филиппин улс гадаадын иргэдийн амнаас эд хөрөнгийг хамгаалах арга хэмжээгээ эрчимжүүлнэ гэж амласан ч бодит байдал эсэргээр. Бидний хийж чадах зүйл бол аюулгүй байдлын урьдчилан сэргийлэх мэдлэгийг дээшлүүлэх, хувийн аюулгүй байдлыг хамгаалах явдал юм. Шаардлагагүй бол аюултай газар руу очиж болохгүй гэж зүүн Аз руу чиглэж буй иргэддээ захиа.